자, 가라. 나다 가라. 그치고 가라 그래. 뭐야, 얼굴이. 자, 누가 가라. 누가 가라. 보이는 게 지금 뭐. 자, 맛있다. 자, 나다 가라 그래. 오, 자, 뭔득. 자, 또 이리. 자, 또 인 가라. 인 가라. 뭐야, 얼굴이. 자, 맛있다. 자, 또 인 가라. 오, 자. 자, 인 옷 두 이틀 전에. 자, 날리나면 나른 저거 발주해. 이네 아까 무슨 거 연설쳐? 뭐지? 하이쇼 비시. 아이. 뭐지? 야. 집들 밑에 나 다섯 손 들을 때요. 저 지나타는 거 오셔 볼줄 알아. 자, 지금 가라라. 하루 다른 밑에 내래. 자, 비치 밑에 내 자. 흰 함기 호흡 좀 돼. 자, 지금 뭐지?
Одоосоо. Аа за. Хинэн хамгийн харган бай. Басна. За. Хинэн хамгийн залхуу бай. Хинэн хамгийн ховдөг бай. Хэлсэн үү? Хэлт. Аа, хинэн хамгийн их унгадаг бай. Хэлсэн үү? За, хинэн хамгийн ууртай бай. Хинэн хамгийн гомдомхой бай. Хинэн хамгийн их уйлдаг нь бай. Хинэн хамгийн их инээдэг нь бай. Хинэн хамгийн их Ой, юу вэ? Юу гомхоо? Тэг нэг гомхоо. Юу лээ? Нэг хоёр, гурав. Тэг чи юм уу цагаа ицсэн байх юм. Хогисоо өөрөө хоёр ханас уу? Батамчтай орой, машин орой мэр. Аган дайцсан бэ. Үгүй жаанэ. Ирж байна. Хог айсан. Өнөөдрийн хавлогоор бид налахад миний нөгөө төрсөн газраар явж байна. Налахын одоо том гүүрийг даваад манай эмээгийнх маш олон жил тэнд зуссан, өвөлдсөн байдгийм. Одоо бол ийшээ ингээ гүүр даваад энд одоо ямар юмны мод гин үү? Нэг аавын мод ч гин үү? Нэг тийм байдаг болчихж тэгээд энэ голын эргээр ингээ маш их хүмүүс ингээ майхан байраад ингээ амардаг болжээ. Би бол сүүлийн 6-7 жил бол энүүгээр ингээ ирээгүй. Тэгээ сая ирээд энүүгээр ингээд миний хонь хариулж өссөн. Яг хонь хариулж энүүгээр ингээд цулгуу талбай байсан энэ газар маань. Ингээд ийм муха хог. Энэ усууд ингээ аваалцсан байхад яг үнийг хэлэхэд өөрөө ирэхгүй амар сэтгэл өвддөг юм байна. Энэ хог байхгүй энэ замч байхгүй ийм гоёороо байдаг байхт нь би мэддэг байсан. Тэгтэл одоо энд ингээд хог ингээ аваалаад явсан байна. Тэгээд энд ингээ хог аваалцсан байна гэдэг чинь өөрөө энэгээр байгаа мал. За тэгээд хүмүүс ингээ хог ил хайцсан байвал энэ чинь яа энд хог хайдим байна гэж хүмүүс өөрсдөө хог хайна. Тэг яг үндэ амар сэтгэл өвдсөн учраас ерөөсөө шууд өөрөө цэвэрлэе шийдээ. Тэг энд ингээ хогийн цэвэрлээд энэ хог чи өөрөө ингээ ийшг ингээ хийсэт байгаа байхгүй юу? Ингээд хийсчихэж байгаа байхгүй юу? Тэнд ингээ цэвэрлээд тавьчих юм бол ядаж хүмүүс нэмж хог хаяхгүй байх байх гэж одоо. За бид юу яалаа? Өөртөө байгаа машинд явсан хогны уутанда учин ширхэг уут байсан. Тэгээ тэрэндээ дүүртлэл одоо хогнуудын энэ ил задгаа хийсэн хогнуудын хийлээ. Энд бол яг үндэ нэг портер хог багш шиг байна. Бид 3 сая нийлээд энэ хийсцэн байгаануудын ядаж түүгээд тэнд ингээ аваалж хайлаа. Хэрвээ энэ усууд хогоо энд хаяхгүйгээр зүгээр л авч яваад хоттой хайцсан байсан бол байгаль орчинд сүйтэхгүй бид нар ч ингэхгүй байх байлаа. Налах юу гэж хайх вэ? Энэ хэдгээр хороо юм бол налах ээ. Налах дүрэг. Энэ 6-р хороо мори гэж яддаг юм болов уу? Налах дүрэг гэхээр гарч ирчихээ. За. Сайн байна уу? Энэ нөө 4-р хэсгийн ахлах Динсма их ч үү? Тийм ээ. Сайн байна уу? Энэ
энэ гүр давхар чи энэ 4-р хэсэгтээ орох уу налах дүүргийн? Энэ горих баян цагааны 4-р хэсэгтээ орно баян цагаан давж ич. Аа за. Энд чи яг таны хэсэг тамаарх уу өөр хэсэг тамаарх уу? Тамаарна. Тийм үү. Аа за. Энд ингээд дүүрэн нөгөө хог ингээ хүмүүс ил хайцсан байгаа байхгүй юу? Тэгээ энийг хизээ ирж ачих уу? Бид нар ил хог хайцсан байгаа хэсгийн за нэг тал хэсгийн лав савлцлаа. 80-81 50-50 руу ярь. 80-81 50-50 руу ярь. За тэгье. Их чинь амарч байгаа ч та. За. За. Аа сайн байна уу? Энэ нөгөө Динсма ихчээс таны утасны дугаарыг авлаа. 4-р хэсгийн ахлагч. За. Тий. Гол даагүй амарч байгаа усуд энэ ил заадгаа хог хайцсан байна. Баян цагааны наатал. Аа тул хоми ирэх даа 1-р хорооны нутгад ишгүй юм уу? Дин 6-р хороо Динсма ихчээ харьяа юм байна. Тэгээ Динсма ихч өнөөдөр амарч байгаа учраас тань руу залгаа гэж хэлсэн. Аа тэгээ тул хоми даагүй гэдэг чинь тул хоми даагүй чинь Динсма харьяалагддаг газар байхгүй шүү дээ. Яг энэ баян цагааны энэ зам дагуу баян цагааны наатал гэхтээ. Аа за за ойлгосон за. Тий. Энд ингээ ил заадгаа хог хайцсан байна. Бараг нэг портер хог байна. Тэгээ энийг энүүгээр баахан хийсээ бид нар сая талын савлчлаа. Тэгээ өнөөдөр маргааштай багтаагаад хурж ирээ аччихвал. Аа тий даах чи дөнгөж сайн би хүмүүстэйгээ яриад юу гарч ирж гээ. Аа за. Гурал хийсэн. Аа наад чи тэ я. Тэр юу яасан яг нарийнтай ярих юм бол нөгөө туул гол дагуу амарсан хүмүүс баян цагаанаар гарч ирж давхтаа хаяад яваад байсан хог юм бэ тээ. Харин тийм юм шиг байна. За одоо тий энэ хог нь ингээд салхинд хийсээ туул гол руугаа ч ороод энүүгээр л нэг тарсан юм болцсон байна. Ааха. Тий. За за би наад чи юу яа да маргаашгүй оруулахыг бодъё да. Тий. Та яаж хийж байгаа өнөө маргаашгүй ач бид нар яаж хийж байгаа талын хогийн уутанд хийгээ тавьчлаа шүү яг энэ байранд нь. Наа болж байна байна. Тий. Баярлалаа. Уг нь бол яг гадны мутгийнхаа хүнс бол манад хариалахгүй газар гэлээ гэхдээ юу танаас орж ирсэн хог гэлээхдээ манай нутгийн хэсгүүдээр байгаа учраас яалтч явахгүй бид нар авах ёстой гэдэг ингээд дөнгөж сайн яриад гарсан. Ааха. За тэгвэл тэрэ яаж игээд авахулах юм за. За тэгье. За баярлалаа гэчээ. Зүгээр би энэ утсыг ч маш хадгалчих юм аргаш ачуулгатай би жолоочтой энэ утсыг дугаарыг өгч нэ за. За тэгье. За баярлалаа. За ингээд манай ганц төр оогийн бид гур ингээд янзлаа. Тэгээ таа нь одоо баг нэг портер хог байгаахгүй юм чи. Тэгээ таа нь дахиад хог үлдэж байна. Тэгээ маргааш ихэд аччих байхаа. За тэгээ хогоо битээ аяраа манай. Хоошо тат таарай камера. Юугийн тат гэж? Нэрэ. Ангид уу? Линзнийх нь аа тэгэхээр томроод жижигрээд ингэж байгаа. Тийм байх. Аа за. Зя. Өнөөдөр завтаас явж. Автосны чимээг дугаалгалаа. За, хараа тол таглаад байгаа шүү. Оо, за бас нөгөө толийн таглалцсан. За. Осолтой шүү, аваар ийш та. Манай сайн найз зөвхөн Хүжигийнхаа хоримд явах гэж. 2 жилийн өмнө Хүжээ маань бит хоёрын хоримдэр гэрч болоод явж байсан. Тэгвэл одоо өнөөдөр бит хоёр гэрч болохгүй. Аа, Пүж амын хоримдэр болохоороо гэрч охтодыг оруулахар биш, арай өөр шинэлгээр бас хийхийг эрмэлцсэн. Тэгээ одоо өнөөдөр хоримд очиж үзэх гэж байна. Хоримд нь оролцох гэж байна. За, бит хоёр найзтай ямар билүү өгч аваа гэхлээр өөртөө хамгийн сайн мэддгээр дээрээс нь яг хүүхдтэй, гурван хүүхдтэйгаа маань найз маань. Тэгээд баган дагнатаа чицүү. Тэгэхээр ойрхон насны 3 хүүхдтэй ээжд хамгийн их тусалсан хэрэгтэй байдаг зүйл бол хин нэг хажууданд тусалт дэмжих аюул чухал байдаг. Би тээр бодоод ярилцсажгаад за ямар нэг тавилах ч юм уу бэлэг аваад өчгөлөр яг тэр хүмүүс хэрэг болох уу сайн мэдхгүй. Тэгэнгүүт яг ингээд шууд мөнгөний нөх гэхлээр нэг талаараа мөнгө нь хэрэгтэй. Тэгтээ нөгөө талаараа мөнгөний нөхлөө сэтгэл гаргаагүй юм шиг харагддаг ах гэж бас үдээр ярьсан. Тэгээд танах бэлгийн карт байгаа юу? Хүүхэд асрах үйлчилгээ болон сэвэрлэгээ, асаргаа одоо тэгээ ээж аавын асаргаа бүх зүйлүүд ингээ байдаг. Төрсөн ээжийн дараах, төрсний дараах асаргаа, энэ олон юм асаргааны одоо боломжтой юм газар байдаг. Тэгээд энэ газраасаа бид хоёр Happy Flowers гэдэг газраас одоо юуны. Энэ л хараа найздаа бид хоёр 500 мянган төгрөгийн эрхийн бичиг нэг талаараа мөнгө юм шиг аловч нөгөө талаараа яг зөвхөн сэтгэл гаргасан. Энэ дээр болохоор ингэж байгаа байхгүй юу? Энэ 500 сая төгрөгөндөө манай одоо найз маань 16 үйлчилгээгээс сонгоод
500 сая төгрөгтэй тааруулж авчлах юм байна. Тэгээд нэг нь болохоор хүүхэд асрагч, гэрийн үйлчлэгч, өндөр настай асрагч, эцэгтэй туслах, за сонголт өдрийн асрагч байна. Төрсний дараа хүүхдийн асарга, нэрэн асарга, өдрийн асрагч, богино цагийн асрагч, Friday багц, weekend багц, аяллалын асрагч, зуны асрагч, шэрнааны, за энгийн цэвэрлэгээ, их цэвэрлэгээ гэсэн юм 16 үйлчлэгээс одоо өн тарифыг харж агаад 500 мянгатаа өөрө багтаагаад ингээд тасаа тасаа даваад за бүр магадгүй энэ дээрээ ч бас мөнгө нэмээд өшөө энэ 16 үйлчлэгээс ингээд сонгож авч болноо. Тэгээд нэг хадгалж байгаа тий. Нүхтд рүү бид нар явж гин зам нь үнэхээр муухай юм аа. Зам нь нүхтийн зам нүхэхтэй юм байна. Нүхтийн зам нүхтэй. Тэгээд өшөөсөө яах удаага миний хажууд хамраа ухаа тавтраас нь том хатуунаас гараад байгаа. Цохороо нэсэлж явахыг би харлаа. Бодлоо яриад байдгийн. Тэгээд өшөө өмнө нь өөрөө хизээч хамранд нь нус бүрэлддэггүй юм ээ тий. Намайг хамраа ухаж байгааг хараад оо юм бол сенсацлж байсан. Өнөөдөр өөрөөсөө сенсацлуулмаар амсаа ажих юм байна. Том цагаан юм бүт гэж нэсэлж байгаа. Том цагаан юм бүт. Цохор би өрөө тэгээд тайхаа таньцэн. Машин тавих газрыг Авно. Энэ замд оруулах гэх тээ. Тэр урт. За миний ойрхон энд бууч. Ганцаараа юу? Одоо би тэндээс нааш тэгэл алхах л та. За окей. Энд энэгээр ахам уу тээ. Тамийн яриг бол хэлж байгаа байх. За ами түлээч. Хийм гоё юм шүү. Найзын бага хүүхдийн дөлгөөн гэдэг. Аа. Тэр тий. Амгүй шталч. Тана. Та. Оо, ээж нь миний хаанага. А? Танта уулзсан юм уу гэдэг? Оо, миний хүүхдээ гэрт нь Анаа дүүг нь хараа байж байгаа. Ээч нь хормон дээр хүрд ирсэн байна. Ээчх нь сайн найз бүгд хормон ээж байгаа. Дүүг саяг нүхтэн ч хормынхын газар л орч иж байна. Би гэлээгаа шууд хаа. Ширээ, тайз, стогы зассан байна. Тэгээ хормон болохоор бүх юм нь гоё ингээд цав цагаан юм байна. Орч ихээр вайн өгд юм байна. Даач би жолоо өрж байгаа учраас вайн уужлахгүй. Зя дөлгөөнд мөнхөс залгасан учраас тий өөрчилж хэлэхгүй шууд таа гэж. За ингэж тэгвэл яаж харагдах харээ. За би нэг дагнаад өгөө чиний мөнхөш төг. За чи минийхийг боочгүй. Аа да. Дэлгөө нэм амар хуцаар ярьж гин. Сони агсарын шинэгаран төрний бидний төгс сэнтэмрийн хадуумингийн өнөөдөр өргөн дэвшүүлэн өнгөчлээ. Өнгөн сэнтэмтэйгээ пайхын бол амтөрийн төшин, амтөрийн төшин, амтөрийн махан дэлгөө нэм бичүүд болох сонгийн хамгийн гол нарийн хамт Энэ сайхан өдөр ласкут өдөр болж байна. Болж байна. Яа болов? Шун байр дөлгөө нараас гурталтаа өгний холгүй дээр хүч. За. Бас өөр дөвшин байр дөлгөө олж байгаа юм. Тийм. Энд чинь 2 өдөр дөлгөө олж байна. Тийм. За. Яа энэ хөр гэдэг юм бэ? Наад төвшин гэдэг. Төвшин гэдэг 10 настай, 10 настай. Яг гоё чинь хаас чамд хүсэв. Хаас чамд. За. Татчих яах вэ? Татчих. Бичлэгээ.
За энд ингээ бэлгээ өгөх гэж очролж байна хүмүүс. За хамт бүгд интернэт шиг та бүдээ анхаарал хандуулж байна. За энэ манай соёлогчтой танилцуулна. Баяндаг соёлогч яа. Миний хамгийн агуудаа хийж үтлэгтэнгээ ажил юм аа. Алтан төрлөө байсан. Үрхийн нэг юм байсан их хоёр. Намайг ямар нэг юм байсан. Эвэр бой. Наах юм байх. Намайг дадлага хийх гээд ирэхэд соёлогч намайг хараад за гэсэн. Юу старан гэж чамаг ингээд нөгөө юу ч харчаад тэгээд энэ хин билээгээ бодсон. Юу гарсан юм билээ яваа. Юу арсан юм билээ гэсэн. Тэгсээ гэм юм гэхдээ оо тийш тийм хэлмээсээ хэзээ юм болчихв. Би бол нэг шүлэг үнцээ найстаа зориулаад өг хэлсэн. Тэгээд тэрийг одоо хэлэхээр ингээд боломжтой байна. Бас хэлэх мөчөө өглөөж явах арай. Чи яах вэ? Хайртай гараад төшх юм уу? Би энэ уул найхундаа ингээд уншиж өгье гэж бодсон байхгүй юу? За. Тэгсэн чинь одоо ингээд билээ гарах болж байгаа нь уншиж болох юм уу? Болохгүй. Ийм ахаасан харж байна л үнө. Хараа чиний яаж болчихлоо? За хөшөө. За. Хөшөө түлээ дүүх нэ. За. Ингээд хоёр найзаа анх уулзсан хүмүүсийн рүү бияфара бүтэц хаан хамбоо сапат хамт ажиллаж байгаа. Одоо ингээд найз өгөөд сүнжээ болсон байна. Хоёр найзаа тань сах хэвсээрээ ёо. Шинэ хивээр тийш ахыг хүлээлцээ. За юу хийх вэ? Тийм шүү. Машин юм чинь.